бүтээгт хүний тухай хууль гэдэг ингээд хууль орж иж байгаа. Энэ хуулийг зарчмын хувьд бас дэмжиж байгаа маа. Тэгээд бид бас банк орон дээр бас нэлээд зүйлүүдийг ярьсан. Зарим нэг зүйлүүд дээр бас тодорхой хэмжээгээр асуултууд тодорхой оо хариулт аваагүй учраас тодруулж асууя гэж ингэж энэ асуултыг тавьж байгаа маа. Тэгэхээр ер нь бол ингээд бид нар органик хүнсний тухай хууль бүтээгтүйн хүнсний тухай хууль байсан. Энэ хуулийгаа өргөжүүлээ бүтээгтүйн болгоод ингээд өргөжүүлж байгаа сайн хариг. Тэгэхээр бид нар яг хүнсэн дээр бол тодорхой хэмжээгээр стандарт тогтоогоод ч юм уу тэгээд энэ бараа бүтээгтүйн шошго юмудаас хараад энэ органик бүтээгтүйн байна мөн байна гэдэг ингээд авч хэрэглээн дээр аваад ирсэн ийм зүйлүүд байгаа. Бүтээгтүйн болоод ингээд өргөжөөд яваад ирэхээр яг одоо энэ бүтээгтүйн мөн байна, органик бүтээгтүйн юм а гэдэг энэ одоо стандартыг яаж тогтоох юм бэ? Энэ хуулиар одоо тийм шинжилсэн оруулж ирж байгаа одоо зүйл заацууд байна уу юу гэж. За мөн дээрэс нэг хүн аж ахуйн нэгжүүд за хүн амын орлогын татвараас одоо 90% чөлөөлнө гэдэг юм органик бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүдийг тэгэхээр ихэрхээр яг ийм хэмжээнд очилт нь одоо бол 50% та байгаа бох тийм ээ яг 90% нь чөлөөлөх ийм болцоо нөхцлүүд нь одоо байна уу юу яг ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүд маань одоо бас манай улсын хэмжээнд одоо хэд байдаг вэ тийм ээ за одоо ард иргэд одоо ялангуяа малчит маань өөрсдөө одоо өрхийн үйлдвэрлэлийг бол бас маш их одоо явуулж байгаа сүү цагаагаа өөрсдөө бэлтгэж гэн арширээ өөрсдөө бас боловсруулж гэн тодорхой хэмжээгээр зах зээл гаргаад ингээд боловсруулад явж байгаа эднэрт маань энэ хууль одоо өөрсдөө яаж хөлдөх вэ тийм ээ ямар одоо хөнгөлтүүд ирэх вэ энэ дээр одоо бас зөвлөлт заасан зүйлт залт байна уугүй юу гэж за манад хүнсний аюулгүй байдлын тухай хууль гэж би энэ хуулиудтай одоо хүнсний хууль гэж би энэ хуулиудтай уялдж байгаа зүйлүүд нь одоо бас байна уугүй юу тийм ээ за бидэнд одоо хамгийн гол нь генетикийн өөрчлөлттэй юм хүнсний аюулгүй байдлын тухай хуулийг одоо нэн тэргуунд оруулж ирэх шаардлагатай гэж би бас ингэж хардаг. Ийм хуультуудад одоо уялдах зүйлүүд нь одоо хэр байгаа вэ? Энэ хуулиар зохицуултууд бий үгүй юу гэдэг ийм асуултуудыг нэмж авч тодруулга авъя. Тавьж. За хариулга. За чинь бүтэн ондром биш үү? Хууль сургаалч хариулъя. За мөхцөг гишүүний асуултанд хариулъя. За энэ бол одоо хамгийн их энэ хуулинд хамрагдах хүмүүс бол би манай малчид гэж харж байгаа. Хэрвээ манай малчид тухайн одоо мал аж ахуйгаа органик гэд баталгаажуулчих юм бол хүн амын орлогын албан татврын одоо 90% хөнгөлтөд хамрагдахаас гадна төрийн худалдаа авалт одоо ерөнхий боловсролын сургуулийн үдийн цай хөтөлбөрийг манай эмэгтэй гишүүд санаачлаад үдийн хоол хөтөлбөр болгосон. Тэгэхээр энэ одоо ерөнхий боловсролын сургуулийн үдийн хоол хөтөлбөр болон бусад төрийн худалдаа авалтанд давуу эрхтэйгээр бүтээгдэхүүнээ зарах боломж олгож байгаа. За мөн органик гэдгээ баталгаажуулчих юм бол гадагшаа маха экспортлох арьшир нос нолуура органик гэдэг нэрийн доор экспортлох тэр боломжууд хаста бүрдээд илүү одоо өндөр орлоготой органик тийм аж ахуй эрхэлдэг энэ бол одоо олон улсад бүр тийм нэр хүндтэй ийм одоо бизнес эрхлэгч болох боломжтой гэж үзэж байгаа. За тэгээ хүнсний тухай хуулийн энэ бол одоо бас нэг чухал органик гэсэн хэсэг нь энэ хууль одоо уйлдаж орж байгаа. А гэхдээ энэ хууль маань өөрөө зөвхөн хүнсээр хязгаарлагдахгүй одоо түрүү миний хэлсэн малын босад дагалт бүтээгдэхүүн арьшир нос нолуур нэнд орно гэж үзэж байгаа учраас хүнсний органик бүтээгдэхүүний тухай хууль гэж ингэж аруулж байгаа маа. За тэгээд энд бол мэдээж нөгөө генетикийн өөрчлөлт дараагүй бүтээгдэхүүн байж ч энэ органик хүнсний тухай хуульд хамрагдана. А тэгээд энэ бол одоо бусад хүнсний тухай генетик өөрчлөлттэй одоо бүтээгдэхүүний тухай холбогдох бүх хуультай уялдаж ингэж гарч ирж байгаа ийм хууль байгаа. Тэгээ энийг бол одоо Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн газар болон Швейцарийн хөгжлийн агентлаг манай улс органик бүтээгдэхүүний тухай хуулиа улам сайжруулж органик одоо улам өргөн хүрээнд авч үзэж баталгаажуулалт болон төрийн дэмжлэгийг оруулж өгж байгаагаараа одоо маш чухал юм а гэдгийг аль аль нь одоо илэрхийлж явж байгааг ташрамд дурдмаар байна. За манай ажлын дэд хэсгээс хариулнаа. За 87 хариулъя тунгалаа. Мөгцөцөг гишүүний асуултанд хариулъя. За энэ хууль маань хүнсний тухай хуультай уялдж байгаа. Тухайлх юм бол хүнсний тухай хуулийн 3.15 дээр органик хүнс гэж мал аж ахуй газар тариалангийн органик үйлдвэрлэлийн болон цэвэр байгалийн гаралтай Монгол улсын болон олон улсын шаардлага хангасан төвөд бүтээгдэхүүнийг хилнэ гэж томьёолсон байгаа. Түүнээс гадна органик хүнсний тухай хуулийг тусгаалсан хуулиар зохицуулнаа гэдэг энэ хүнсний тухай хууль дээр бас тусгасан байдгаа энэ хүрээндээ одоо өмнөх хууль маань гарч явж ирсэн байна. За түүнээс гадна органик үйлдвэрлэл өөрөө байгаль орчин дээлтэй ийм үйлдвэрлэл дээрэс нь
хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын одоо энэ шаардлагыг бол давхар хангахыг бол шаарддаг. Тэгэхээр энэ бол бас хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуультай бол уйлцсан гэж хэлж болно. За өнөөдрийн байдлаар Монгол улсад яг одоо нөгөө органик бүртгэл мэдээллийн сан захим сан бол 2019 оноос эхлээд ингээд ажиллаад яг одоо ямар аж ахуй нэгжүүд ямар одоо өрхийн аж ахуй органик үйлдвэрлэл эрхлээд ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ тэрийг нь хэн баталгаажуулаад байгаа мб гэдэг энэ мэдээллийг бол одоо гаргадаг байгаа. Энэ бас иргэнд нээлттэй. Тэгэхээр зэрэг энэ одоо сайдэд мэдээлснээр өнөөдөр бол 172 иргэн аж ахуй нэгж байгаа. Үүнээс 24 хүн аж ахуй нэгж одоо органик болох бүтээгдэхүүн одоо үйлдвэрсэн гэдгээ баталгаажуулсан байгаа. За үлдсэн одоо 148 нь бол иргэн байгаа. За тэгээд эдгээр аж ахуй нэгжүүд бол одоо 16 оноос хойш маш юм удаашралтай байгаа. Тэгээд органикт бол өөрөө үйлдвэрлэл эрхлэгч сайн дурын үндсэн дээр одоо шилжих ийм одоо цогцолтой байдгаа. За тэгээд тэр дэмжлэг урамшууллын асуудлыг бол бас яг наривчлсан шалгуур үзүүлэлтүүдийг нь бол журмаар зохицуулахаар ингээд органик бүтээгдэхүүний тухай хуулийн төсөлд тусгсан байгаа. За баярлалаа. За багагийн батмур.